Сайн байцгаана уу? Америк нэгдсэн улсын TLC буюу Total Life Changes компани бүтээгдэхүүний улам маркетингийн танилцуулгыг та бүхэнд хүргэхэд бэлэн болж байна. За энэ компани бол Америк нэгдсэн улсад байгуулагдсан дэлхийн ертөнцийн чиг хандлага эко эрүүл зүй хооллолт одоо wellness салбар руу маш их шилжиж байгаа. Тэр энэ компани эрхэм зорилго бол эрүүлэр эрч хүчтэй биеийн жингээ хасагчдад зориулсан бүтээгдэхүүний үйлдвэрлэдэг өөрөө үйлдвэрлэгч компани. За компани 2000 онд Америк нэгдсэн улсад байгуулагдсан, үүсгэн байгуулагдсан цагаас 16 жилийн одоо хугацаанд Америкийн төдийгөө одоо дэлхийн хамгийн шилдэг MLM компани одоо нэгээр нэрлэгдэж чадсан. А тэгэхээр шууд худалдааны ассоциац уу одоо дэлхийн маш өндөр борлуулалттай 100 компанид нийт тоонд орж ирнэ гэдэг маань өөрөө маш нэр төрийн хэрэг байдаг. Тэр бол энд байгалийн гаралтай олон жил одоо үйлдвэрлэл маш олон жилийн судалгаа шинжилгээнд дээр одоо түшгэлсэн маш олон компаниуд одоо энэ компани тоонд ордог. Бидний сайн мэдэх Amway, Herbalife, Amorflam гэдэг маш олон компаниуд байдаг. За энэний одоо мэдээллийг та бүхэн харъя гэвэл Business for Home гэдэг одоо олон улсын энэ шууд худалдааны нийгмийн ассоциацийн мэдээллийг одоо байн бэлтгэдэг одоо ийм том сайт байгаа. Энэ сайтн дээр бол харж болно. За компанийн үүсгэн байгуулагч Jack Thelton гэж одоо тэрмүү хүн байгаа. Тэгэхээр энэ компани онцлог нь болохоор та бүхний тэр баруун дээд болонд харагдаж байгаа энэ 3A гэсэн энэ үзүүлэлтийг бол хангасан одоо маш цөөхөн компани нэг. Энэ үзүүлэлт бол ямар ч аюулгүй, энэ бол цэвэр байрлын гаралтай гэдгийг одоо тодтогсон юм юу байгаа үзүүлэлтгүй. За мөн MLM-ийн одоо сүүлийн 2016 оны 6 сарын өсөлтийг харах юм бол Total Life Changes компани энэ өсөлтөөр бол маш хүч төрж орж ирсэн. Өөрөөр хэлбэл маш шилдэг борлуулалттай, шилдэг маркеттай компаниар бол шалгарч чадсан байгаа. За ингээд топ ранкнд бол ингээд топ борлуулалт, топ одоо маркетингийн одоо ингээд жагсаадаг энэ үзүүлэлтийг бол тэргүүлж чадсан байгаа. За компани офис бол Америк нэгдсэн улсын Мичиган муж улсад байрладаг. За тус компани өөрийн одоо жүлдрийн одоо органик тийм одоо аж ахуй дээр бол эрүүл зүй хоолтын одоо маш олон сайн чанартай урлагийн гаралтай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн гаргадаг. За түрүүн танилцуулсан энэ компани үүсгэн байгуулагч Jack Fulton бол дэлхий дээр 150 гаруй оронд одоо энэ өөрийнхөө бараа бүтээгдэхүүнийг одоо гаргаж чадсан. Тэгэхээр одоо маш олон сая гэлээд юу одоо хэрэглэгчтэй болж үйл ажиллагаа нь өргөдөж байгаа томоохон компани ах нэ. За тэр хэм бол Томас Картер гэж их том одоо шууд худалдааны том лидер байгаа. За энэ хүн бол Казахстан улсад албан ёсны офисыг нээх одоо том арга хэмжээнд оролцохоор ирсэн байгаа. Тэгэхээр Монгол улсад бид бүхэн Америк нэгдсэн улсын компаниг Казахстаны одоо зах зээлээс дамжуулан оруулж ирж байгаа гэдгийг хэлэх зүйтэй болов. За тэгэхээр энэ үүсгэн байгуулж орсноос хойш одоо дистрибьютор төрөн гарсан одоо орнуудын жагсаалтыг та бүхэнд харуулж байна. За TLC компани одоо брендийн нэр нь ISO гэсэн одоо тийм брэнд байгаа. Энэ ямар учиртай гэхээр энэ ISO брэнд бол олон улсын түвшинд одоо маш их нэр хүндтэй гэсэн одоо тийм ялангуяа өөхлөлт зүү хаалтын салбарт, таргалалтын салбарт одоо маш их нэр нь төгж байгаа. Ялангуяа энэ компани одоо органик бүтээгдэхүүнүүд маш олон одоо сайхан үр дүнгуудыг бол гаргаж чадж байгаа. 100% натурал, байгалийн гаралтай тэр хүчтэй аминдэмүүд бол хүний биед зайлшгүй шаардлагатай байдаг. Учир нь одоо дэлхийд тахинд маш их одоо буруу хоолтын урсгал, замбраагүй хэрэглээ үйлдвэрлэл үнээс үүдэлтэйгээр маш хэмжээний одоо таргалалт, өвчллийн асуудлууд нүүрлсэн байна. Тэгэхээр хүн яах вэ гэхээр хүн өөрөө байгалийн амьтан. Тэгэхээр байгалийн өв сургамл эдэж
одоо урт наслах одоо тийм жантай. Энийг бол одоо сүүлийн 50-60 жилээс бол одоо ярьж ихэлсэн боловч одоо хараахан бас энэ хэв дадалт бол дэлхийн хүнд төрлөктөн жаншиж чадаагүй байна. Тэгэхээр энэ компани бол хүний одоо өдрөт тутмын хэрэглээ болсон цай, кофе, одоо иддэг хоол, тийм ээ. Одоо мөн тархалтын асуудал. За тэгэл өдрөт тутмын байдаг нөгөө секси хэрэгцээ, гоо сайхны хэрэгцээнд тулгуурсан маш олон байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн гаргадаг. Аа. За. Тэгэхээр хүний та хоол босруулах эргэтэн систем бол хамгийн их одоо ачаалттай ажилдаг. Хүн идсэн төрсэн цагаас эхлээд иддэг, уудаг. За ингээд одоо буруу хооллолт, тийм ээ? Зөксгүй хит их иддэг. За мөн одоо их хөлн зилмүү их яддаг. Хүн түнчлэн шингэн юм уудаггүй. Гэх мэтлэнгийн одоо олон хүчин зүйлээс нөлөөлөөд хүний өтгөн гэдэг юм хатчихдаг. Тэр өтгөн хаталт бол хүний биед ямар өршгтэй байг гэхээр энэ цааштай өтгөн гарахгүй бол хоримтлагдаад хүний биед одоо хортоо хий, хорт бодисыг бол бие организм руу байнг одоо тарааж цацчихдаг. Тийм учраас бидний энэ организмыг цэвэрлэх хэрэгтэй болт. Юугаар цэвэрлэх вэ? Тэр ямар нэг сэтгэхэд байж болохгүй. Тэгэхээр энийг мөн байгалийн амт юм чинь идэж ууж байгаа ямаараа л одоо гаргах шаардлагатай. За тэгвэл энэ зүйлд бол хамгийн их зогцсон юм байна. Хүний өдөр тутам юу хэрэгэлдэг вэ? Нөгөө шингийн юм хэрэгэлдэг. Ус гэдэг маань өөрөө хүний биенээс тэр одоо хорыг гадагшлуулахад одоо хамгийн их чухал нөлөө үзүүлдэг. Тэгэхээр айсот хий гэж одоо дэлхийн хамгийн их бох одоо борлуулалттай одоо сүүлийн 2 жилийн байдлаар бол борлуулалтынхаа орлогоор энэ цай бол рекорд амжилт тогтоочиход байна. Тэгэхээр энэ цай бол 9 төрлийн хүчтэй ургамлыг одоо хандыг бол агууснараа бол маш гайхалтай үр нөлөө үзүүлдэг. За нэг удаа одоо 250 грамын одоо аяар та өглөө оройдоо 2 удаа уугаад энэ цайг ууснаар бол таны биенээс тэр одоо хоримтлагдсан хорт токсин болвол байн гадагшлаж түргэн гадагшлаад. За тэгэхээр энэ борлуулалттай цай одоо 2016 онд бол дэлхийд дээр 1 номерт орсон байна шүү дээ. Өөрөөр хэлбэл ICT гүйцэх одоо тийм брендинг бүтээгдэхүүн одоо хараахан багцсан байна. Тэгэхээр одоо ямар их борлуулалттай бүтээгдэхүүн гэдэг нь та бүхэнд харагдаж байгаа. Тэгэхээр мэдээж хүүхнүүд бол жингээ хаях сонирхолтой байдаг. Жин хайны гэдэг бол яг хуу жин хайны гэдэг нь өөх одоо шатаан биенээс одоо ямар нэгэн холестериныг одоо үлдэн хөөж гаргана. А мөн одоо эрч хүчийг хангаж өгнө. За түүнээс гадны цайны одоо үр нөлөөгөөр хүн стрессээр ангиж ирнэ. Хорт тавдраас урссан сэргийлэгдэх нь. А биений одоо жин одоо хэвийн төвшөндөө очино. Үе мөчний систем хэвийн болно. Цусан дахь холестерины хэмжээ багасна. Сахарын одоо цусан дахь сахарын хэмжээ хэмжээнд очих нь байна. Мөн түнчлэн одоо дархлааны систем одоо сайжрах нь байна. Одоо хүний биед байгаа төр аллерги янз янзын одоо астм гэх мэтлэнгийн одоо энэ ханиалга уушгинд одоо бас гаралтай маш олон төрлийн өвчтгийг устгахаас гадна хамгийн гол нь таны биенээс одоо нөгөө бохирдол уу юу шлакийг зайлуулж презитик устгана. Паразит бол яг хэрэг хүний биед одоо бүдүүн гис ялангуяа тий бохир орчинд бол өтөд авгалтайгаа хаяад ингээд таны одоо авах ёстой тэр шим тижээлийг бол өөрөө одоо сороод ингээд байж идэг. Тэгэхээр яг хүн нөгөө тижээл авчдахгүй болохоор хийдэмэл одоо тарглаж өөхлөд идэг. Нөгөө макро элемент авсан. Тэгээ микро элемент чинь бол цус руугаа одоо тань тижээл авчиж байгаа. Тийм учраас бид нэр яг хэрэг зөв зөкстэй хооллож ийм байгалийн гаралтай маш сайн чанарын цайг бол ууж эргэлэх хэрэгтэй. Ялангуяа манай бүсгүүчүүд бол жингээ хайж хэвэн жинд очихыг бол маш их хүсэмжилдэг. Тэгэхээр энэ бол яг энэ чиглэлд одоо тохирчсэн одоо фитнес буюу одоо энэ велнес ангиллын одоо хамгийн гайхалтай цайны нэг болчоод байна. За маш гайхалтай сайхан амттай. Тэгэхээр та бол энийг 2 литр одоо буцсан усанд 40 градус хүртэл одоо үлээхэн болгожгаад хандлаж за тэгээд одоо нэг ийм ууд цайг бол та 7-8 хоног бол хэрэглэх
бололцоотой. Яг энийг бол зааврын дагуу хэрэгжүүлснээр бол таны биенээс өөр бүх хорыг бол гадагшлуулна. За мөн ISO brand юу Total Change компани одоо маш сайн бүтээгдэхүүн нэг. Таны одоо хоол идэх дуршлыг одоо бууруулдаг энэ тусаалга байж байгаа. Энэ тусаалга бол та хоол идэхээс өмнө одоо жингээ хайх хүсэлтэй хүмүүс бол энийг хилэннийхээ доор тусаас хэрэгжүүлснээр бол хоолны дуршлыг маш сайхан багасгах нь таны өөхийг бол ороод бас мөн шатааж өгөх үйлчлэгтэй. Тэгэхээр энэ компани одоо энэ бүтээгдэхүүнийг бүгд бол клиник судалгаагаар орчихсон учраас танд бол ямар нэгэн одоо сэрэг нөлөө гарахгүй. Гэхдээ цай уух явцад бол таны биеийн нөгөө хорт бодисууд гадагшлах үедээ бас хямрал үүсэх болдог шүү. Бас та анхаарах хэрэгтэй. За мөн одоо ISO брендийн одоо уургаар баялаг коктейл байгаа. Коктейл гэдэг бол үндсэндээ хүний бие шаардлагатай бүх эрдэс үүсэх одоо амин дэмүүдийг агуулчихсан маш сайн чанарын одоо жимсээр хийсэн хоол гэсэн. Энийг бол дэлхийн топ тамирчтэй одоо жингээ жиндээ очий гэсэн одоо сонирхолтой бүх хүмүүс бол хэрэглэж болно. За тэгэхээр эрчим хүч энерги ихүүлсэр гэдэг бол одоо орчин үед маш чухал болсон. Хүн бол эрчим хүчээ бол байнга алдаж ийн учир нь одоо нөгөө цахилгаан соронзон долгой гар утас одоо интернетийн нөлөө тэгэл одоо маш их олон сая хүмүүсийн харилцаанаас үүдэлтэйгээр ичин хүчний алдагдал их гардаг. Энийг нөхөж өгдөг энергийн одоо тийм зориулттай энержи одоо тийм юу байна? Бүтээгдэхүүн байна. Энэ бол маш сайхан өөхийг задлах үйлчлэгэнд бол гой тохирно. Манай бүтээгдэхүүнүүд бол ерөөсөө маш өндөр чанартай. За энэ хүн бол энэ цай буюу одоо энэ коктейлийг ууснаар бол жингээ хайсан юм сайхан үрдөнгүүд харагдаж штэ. Ингиж гой альбержин турж ийн. Өөх шатаад дээрээс нь хүний одоо царай зүс тэр нөгөө дотор эргэтэн ирүүлчихэж байгаа одоо энэ бүх юмуд бол энэ дээр харж байна. Одоо энэ хашилтай хүүхд төртл ингээд үнийг хэрэгснээр ийм сайхан одоо үндсэн би цогц төрөх олж авч байгаа. За ингээд маш олон одоо өвчлөлийг бол ангаах үстэй. За одоо энэ одоо манай Казахстан хойд түш Казахстанд одоо болсон үрдөнгүүдийн зургууд харагдаж байна. Одоо энэ үрчээсэн юм унтсан гизг үзээ бол ингэж гоё тэнийж одоо харагдаж байна. За мөн түнчлэн одоо компани одоо гоо сайхны бүтээгдэхүүнүүд бол бас байгаа. Гоо сайхны бүтээгдэхүүн бол хүний бас ялангуяа эмэгтэйчүүдийн хувьд бол мөнгийн хэрэглээ залуу насаа байн хадгалж тэр үрчлээс тийм үү? Тэрийг одоо хадгалах өнгийн сэргээх, цайруулах одоо маш олон төрлийн үйлчилгээ хийж байгаа. За энэ олон бүсгүүчүүд бол ерөөсөө урд нь бол маш өндөр килограммтай, өндөр жинтэй, илүүдэл жинтэй байсан. Тэгээд хоол идснээр бол одоо тэгтээ зарим нь бол ингээд бас хэвийн жинтэй хараахан хүч чадаагүй л байгаа шүү. Тэгэхээр бид нар бол энэ фитнес буюу одоо энэ зөв хоолтой урсгалыг одоо Монгол улстай ч гэсэн одоо оруулах одоо эрхэм зорилго агуулж байна. За мөн танилцуулга, бүтээгдэхүүний танилцуулга чаг мөөгөөр хийсэн одоо энэ дархлааны системийг дэмждэг маш сайхан байгалийн хамгаалагч байна. За энийг хэрэглэх юм бол та бол ядрахгүй одоо өвчин тусахгүй гэсэн үг. За Уламог гэдэг одоо Ганадермо гэдэг одоо маш гайхалтай 100 гаруй төрлийн одоо тийм байгалийн элементүүдийг агуулсан маш олон тэр эрдсүүдийг агуулчихсан юм байгальтай мөөгөр хийсэн бас одоо юм бүтээгдэхүүн байдаг юм байна. Чичүү гэдэг одоо энэ бол хүний бие шаардлагатай тэр нөгөө Б-ийн төрлийн витамин ялангуяа зүрх судас мэдрэлийн системд бол маш сайн нөлөөлдөг одоо юм бүтээгдэхүүн байна. За энэтро бүрс гэж одоо энэ бол дэлхийн топ ялангуяа энэ TLC компани топ 5 бүтээгдэхүүний нэг. Энэ дотор бол нөгөө маш олон килограмм нөгөө салат идсэндээ тэмцэх хэмжээний одоо тижээлийг шууд авдаг. Энд бол цэвэр жинхэнэ жимсний огц цуглуулгууд байгаа. Олон төрлийн элемент, амин гүчил, минералууд байж идэг. За тэгэхээр энийг одоо хэрэглэх юм бол та ганцхан халбаанд 10 салат одоо порц салата тэнцсэн хэмжээний одоо эслэгийг авч идэг. Ингээр бол яг нөгөө хүн чинь жингээ хайны ойлгомжтой. За стем сенс гэдэг одоо энэ бол хүний бие организм ялангуяа тэр эсийн төвшөнд одоо үйлчилж очиж эсийг цэвэрлэх тийм ээ дархлааны системийг дэмжихэд бол шаардлагатай бүтээгдэхүүн байна.
За мөн эрэгтэй эмэгтэй хүний одоо хамгийн их тулгымцсан асуудлууд. Ялангуяа 30 нас гараад ирэхээр одоо билгийн сулрал явагдах, эрэгтэй эмэгтэй хүний одоо энэ сексийн амьдрал одоо ханамжгүй болох тохиолдлууд нэг бас удаа гардаг. Тэгэхээр энэ асуудлыг бол шийдэж өгсөн одоо гаргалтай бүтээгдэхүүнүүдийг бас компани үйлдвэрлэж гаргадаг. Эрэгтэй хүн зориулсан, эмэгтэй хүн зориулсан, хосуудад зориулсан гэд одоо энийг хэрэглэхэд бол 2-3 өдөр бол үйлчлэлээ хадгалдаг. Таныг бол нөгөө мөнхийн залуу насны ирч хүчиж эргүүлж авчрах одоо юм бүтээгдэхүүнүүд. Ялангуяа эрэгчүүд бол төрөө бүрчилгээ асуудал их өртдөг. Энэ асуудлыг чинь шийдэж өгнө. За дараагийн бүтээгдэхүүнүүд бол одоо таны айс тэгээ гоо сайхан хамгаалах маш гайхалтай одоо бүтээгдэхүүний цуурлуудыг бол оруулж гисэн. Ер нь энийг хэрэглэхэд бол 10-20 насаар 30-40 насаар ингээд залуужиж байгаа. Маш олон төрлийн одоо үйлчилгээг хийж байгаа. Ерөөсөө байгалийн хүчтэй антиоксидантуудыг оруулж гисэн. Маш олон төрлийн бүтээгдэхүүн байна. За энэ нэг гайхалтай тосыг би бас хэлье гэж бодож байна. Энэ бол 100% ургамлын гаралтай тос байгаа. Энэ бол таны биед одоо байгаа одоо асуудлыг шийдвэл ус унаал яа гэдэг чинь тань тижэл тутаж байгаа гэсэн үг. Энийг одоо тогтмол хэрэглэх юм бол танд өдгөрсөн хар ус ургах нэ. За мөн түнчлэн нүрээр одоо янз бүрийн бисрааз идээ дөрвслүүд энэ арьсны одоо хөртлийн одоо хэлбэр тусаар дамжсан маш олон байлэр эмэггүүдийг бол энэ компани тос маань маш гайхалтайгаар одоо тань үрдүү авчрах болцоотой. За мөн түнчлэн дэлхийд дээр хамгийн их борлуулалттай одоо шингэн унааны төрөл төрдөг гайхалтай кофе дурлагчдад зориулсан маш сайхан гайхалтай жинхэнэ натурал кофе байгаа. Энэ кофе бол Ганадерма мөвний одоо их үсрээр одоо хийж өгсөн байгаа. За тэгэхээр бол сайхан амттай байхаас гадна хамгийн гол нь таныг эрүүлжүүл залуужуулах ийм үйлчилгээтэй байх нэ. За ингээд компани ер нь одоо бүтээгдэхүүнийг хэрэглээд хүн болвол нэг нэгэндээ ярьж цаашаага бизнес хийх одоо бас өргөн боломж гарч ирж байгаа. Яагаад гэвэл энэ шууд худалдааны бизнес гэдэг бол хэрэглэгчээс сэтгэл ханамжаар дамжин дараагийн хэрэглэгчд очиж явдаг. Өөрт одоо таалагдсан юм а хүм ярьдаг. Өөрөөр хэлбэл та ирвэлээ одоо би хаагаа орж явлаа, маш сайхан жингээ хайлаа. Ингээд энэ бүгдийг дараа дараагийн хүмүүстэй дуулгаж мэдээлэл өгснөөр танд бол өөрийн гэсэн өрөөц бас бизнес үүсдэг. Үүнийг бол хоум бизнес гэж ярьж байгаа. Тэгэхээр компанид бол та маркетингийн 5 шатлаар дамжин одоо цалинжих болцоотой. Тэгэхээр бол компани бол шууд урамшуулал, түргэн гараа, гибрид бинар, чекний бонус уян, амьдралаа өөрчлөх бонус гэсэн ийм 5 төрлийн одоо бонусаар танд бол компани бүтээгдэхүүнийг өөрөө хэрэглэж сурцсны төлөө цалинжуулах одоо ийм маркетинг төлөвлөгөөтэй байгаа. За энэ маркетинг төлөвлөгөөний нэгдэх нь бол шууд урамшуулал гэж байгаа. Шууд урамшуулал гэдэг нь та өөрөө хэрэглэгч болоод өөрийнхөө бас дахин одоо хэрэглэх үр дүн гаргах одоо хэрэглэгчийг олсноор тэр хүн худалдан авалт хийснийх нь онооных нь 50% одоо шагналыг шууд дансандаа одоо авах боломжтой. За энийг бол нэгдүгээр урамшуул уу шууд урамшуул гэж нэрлэж байгаа. Хоёрдугаар урамшуулал нь төргөн гарааны урамшуул гэж. Энэ мөн таны одоо өрсөн хүмүүс одоо хоорондын харьцаа үүсгэхэд баруун зүүн гэсэн хоёр талаар яв. Энэ хоёрын харьцаа дундаас одоо бас куйоно гэдэг юм цалин боддог тийм аргачлалтай байна. Тэр куйононых нь мөн 50%. Тэгэхээр хоёр хүн 50-50 одоо долларын одоо цалин гаргахад тэрний дундаас танд бол мөн 50 доллар бас гарч ирнэ гэсэн. За энийг бол та нэг сарын дотор ашиглах хэрэгтэй. За гибрид буюу гибрид бинар уу одоо энэ баруун зүүн талаас одоо хамааралтай харьцаа авдаг юм урамшуул байгаа. Энэ урамшуулал нь бол та компани дистрибьютор болж хэрэглэгч болж аваад 8 төрлийн одоо бас цолыг дамжиж бас урамшуулал цалингаа нэмэгдүүлж авах боломжтой. Тэгэхээр цол багтай байхад бол баг талынхаа 10%. Өндөр цолтой байх юм бол баг талаасаа 25%.
Тэгэхээр одоо баруун зүүн тал чинь одоо ингээд хүмүүс одоо хөдөлთა авалт хийгээд байгаа нь шүү дээ. Тэгэхээр энд нь 1000 оноо, энд нь 2000 оноо байхад энэ 1000 онооных нь 10% буюу одоо жишээл $100 гихчээтэй. Ингээд явдаг. За дөрөв дэх бонус бол чек бонус гэж байгаа. Энэ бол таны бизнес татан оруулсан хүн маань цалин авна. За магадгүй $1000 цалин авлаа гэх юм бол энэнийх нь 50% нь танд шууд цалин болчихно. За тав дахь төрлийн бонус нь болохоор амьдралын бонус гэж байгаа. Тэгэхээр та бол маш олон хүнд туслаж, маш олон хүнийг эргүүлжүүлсэн байна, тураасан байна, орлоготой болсон байна. Тэгэх юм бол тэр онооны болцлыг хангасан үеэс эхлээд та танд компани сар болгон $1500 цалин төлнө гэж. За ингээд шууд урамшуул ойлгомжтой. За төргөн гараа гэдэг нь танд өөр шилбэл баг таны хоёр тал байрлсан хүн $500 одоо бараа эргэлт хийлэхэд тэр маань 400 кви гэдэг одоо оноогоор бодогдох нь байна. Энийний 50% танд $200 очно гэсэн. За гибрид бинар бонус гэхээр А Б талдаа одоо хоёр хүмүүсийн жигд одоо та тараан байрлуулах нь шүү. Нэгдлийн А тал руу, нэгдлийн Б тал руу. Ингээд яваад байна. Тэгээд 7-7 хоногор бол цалин маань бодогдох нь. Жишээлбэл энд 7 хоногт 800 баал. За энд бол 500 баал байлаа гэж. Тийм бол 500 баал нь таны баг тал. Багтлын 10%. Хэрвээ та өндөр цолтой бол 20% байх жишээд. Ингээд 500 баалны одоо 10% гэхээр $50 7 хоногтой авах болчих. Тэгэл энэ доошоо баг үсэд явах тусам таны одоо энэ багийн бараа эрэлтээс хамаарсан цалин цаашдаа нэмэгдэх бололцоотой. За маачингийн бонус уу одоо нөгөө чекний бонус. Та энд байлаа. Та өөрөө энэ компанид олон үед бинар хасалсан одоо юм маркетингтай та өөрөө бичлэн 5 хүн өрсөн байлаа гэж бодъё. Таны өрсөн хүний одоо чекнээс та 50% хүртэх хэрэгтэй. Жишээлбэл нэгдүгээр багаас $300 чек гаргахад та $150 авлаа. 2-оос 50, 3-аас 75, 4-дүгээр баг сайжллаа $1000 чек танд өглөө. 5 дахь баг бүрт сайн ажиллаа $2500. Үндсэндээ та энэ хүний ажилласан баг командаас үндсэндээ $3000 одоо цалин авч байна гэсэн. Ийм маш сайхан гайхалтай цалин байна. Амьдралын бонусыг бол та маш олон хүний амьдралыг өөрчилснөөр авах боломжтой. Мөн түнжлэн таны бизнесийн одоо ашиг орлогыг нэмэгдүүлэх үүднээс TLC компани маань өөрийн одоо офисыг одоо нээх тийм үү өөрийн гэсэн одоо бизнесээ өргөжүүлэхэд бол гаргах бүх зардлыг тань бас одоо цаашдаа хариуцах болно. За энд бол нөгөө компани маркетинг төлөвлөгөөний одоо нөхцлүүдийг энд харуулсан байна. Жишээлбэл та илсэн орсон эхнийхээ 70 хоногт нөгөө 10 пакет цагаа уугаад өөрөө эргүүлжээд одоо бүтээгдэхүүнтэй дуртай болох нь байна. 80 дахь хоногоос эхлээд бол сарынхаа эргэлээний 5 пакет цаг бол тогтмол авч явна. За апеллат буюу ассоциат гэдэг хоёр цолн дээр та сардаа 40% хийх болцоотой 80 дахь хоногоос. Тэгвэл захирал цолн дээр ирснээс хойш 80% авч эхэлнэ. За захирал цолн дээр хүрээд ирэхээр дөрөвдөг бонус уу одоо чек бонусыг одоо хүртэж эхэлнэ. Мөн бинараас 10 биш 12 уу өөрийнхөө 1-р инээс 50%, 2-р инээний багаас 10% авч авах хэрэгээ авч байгаа. За ингээд үндэсний захирал цолн дээр ирэхээр та бол нөгөө 5 дахь цолн цол буюу лайфстайл бонусыг авч эхэлнэ. Мөн түншлэн таны цалин бол доотлол нь 3000-аас дээшээгээ долларын цалинтай болж учраас сардаа 120 кви буюу одоо $150 бүтээгдэхүүнийг аваад өөрөө гэрээсээ гаргалт зарцуулах болцоотой. Мөн таны бинарын урамшуулал 17%, 1-р үеийнхээ матчингийн бонусаас 50%, 2-р үеийнхээ багаас 30% авах жишээтэй. Ингээд одоо маш олон бизнесийн шатлуудыг дамжиж чад өндөр цолонд өрөхөд та бинар талаас 25%,
өөрийнхөө 1-2 дугаар үеийн одоо багаас 50-50%. Тэгэхээр энэ нь бол энэ юм бизнес бол хүнийг өөрөө бичлэн сургах одоо маш чухал байдаг. За ICT бол бизнесийн гараага эхэлж байгаа хүн бол $100 10 пакетийг одоо авна. Тэгэхээр энэ бол энд 40%, 50% одоо бодогдох нэ. Тэгээд үүнээсээ бол та нэг хүнээ өрхөд л одоо шууд $40 шууд өөрийн дансанд авж байгаа. За компани бол Fayenair гэдэг олон улсын картыг гаргасан. Энэ картаар дамжуулаад та цалин мөнгөө одоо олон улсын төлбөр тооцооны системийн авдаг тэр чатлын дагуу бол энэ бол ямар ч асуудалгүй. Тэгм үн дараагийн том том багцуудыг бол шууд одоо худалдаж авч болно. $500, $1500 гэх мэт л. За ингээ маркетингийн шатлаар яваад одоо өндөр оноо тоглуулж энэ компани одоо энэ гайхалтай тутан бүгжнүүд, гайхалтай аяллуудад одоо баг хамт олноороо явж өөрийн эрүүл мэндийг олж, тийм ээ. Түүнээс гадна маш олон хүнийг одоо санхүүгийн эрх чөлөөнд хүргэх одоо энэ бизнесийн гарааг одоо хийх боломж байна. Ягаад гэвэл Монгол улсад энэ бизнес дөнгөж саяхан орж ирсэн хэдхэн онж байна. Тэгээ та бүхэн энэ бизнесийг хийж маш олон хүнийг энэ зөв хоолтын маш гоё гайхалтай велнес салбарт одоо өрн дуудаж энэ бизнесээр одоо амжилтанд хүрээсэ гэдгийг одоо би та бүхэнд уриалж байна. За энэ компани одоо бизнес шатлуудаар яваад ингээд цоо шинэ Mercedes Benz-ийг одоо энэ төсвөлчүүд авч бриллиантын одоо алтан шигтгэдэг бөгжийг авд юм байна. Тэр таны амьдрал таны гарт шүү. Хэн нэгэн уус төрч, хэн нэгэн одоо компани захирлаас хамаарахгүй та өөрийнхөө амьдралыг өөрөө өөрчлөх. Өөрийгөө өөрчлөх болцоотой. Компани үрээ бол нэр бол бүгдээрээ амьдралаа өөрчлөе гэсэн одоо үрээтэй шүү дээ. Тэгэхээр бүгдээрээ амьдралаа өөрчлөхийн тулд гараагаа эхэлцгээе. За анхаарал тавьсаа баярлалаа.